Өдрийн мэндийг үзэгчтэй MSC телевиз өнөөдөр сэлж үзэгч та бүхэндээ Twitter хилцүүлэг нэртэй нэвтрүүлгийг шууд хүргэх болно. За бид social network буюу цахим ертөнцид за Twitter-т хүмүүс ямар мэдээлэл бий биендээ дамжуулж байна. Ямар асуудлуудаа тулгарч байгаа талаар үзэгч та бүхэндээ шууд дамжуулж үзүүлэх болно. За өнөөдөр нэвтрүүлгийн маань анхны дугаар. За бид анхны дугаараараа social network ертөнц цахим ертөнцийн тухай үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэнэ. За мөн Twitter гэдэг энэ SMS гэж нэрлэгддэг энэ Twitter-ыг өнөөдөр монголчууд хэр ашиглаж байгаа тухай үзэгч та бүхэнд бид нэвтрүүлгийнхаа эхэнд хүрэх гэж байна. За үзэгч та бүхэн миний ард харж байгаа дэлгэцэн дээр Twitter яг явж байна. За одоогийн байдлаар би бол нэг 277 хүнийг дагсан байгаа. За манай үзэгчд бол мэдж байгаа бах Twitter-ыг бол бибинийгаа дагаж за тэр дагсан хүнийхээ мэдээлэлд хариу өгдөг эсвэл өөрөө мэдээллийг Twitter-т бичиж байр сууриа илэрхийлдэг юм чөлөөт талбар бол Twitter байгаа. За Twitter-ыг анх Junk Torse гэдэг хүн санаачилсан гэж үздэг. За одоогийн байдлаар дэлхийн нийтэд 350 орчим сая хүн Twitter байнга хэрэглэж байгаа гэсэн ийм судалгаа байдаг юм байна. За одоогийн байдлаар 300 сая мэдээллийг зөвхөн 300 сая мэдээллийг Twitter-аар дамжуулж дэлхийн өнцөг бүлэн байгаа бүрт байгаа хүмүүс мэдээлэлээ дамжуулсан ийм түүх байх юм аа. За Twitter дээр бол 140 тэмдэгтэд багтааж хүмүүс текст хэлбэрээр мэдээлэл бичих боломжтой байдаг. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн тухайд Twitter-ыг бас хамгийн өргөн дэлгэр ашигладаг юм хүний тоонд бол зүү ёсоор огтддаг. За түүний хувьд Twitter хаяг нэгээд зөвхөн нэг жилийн дотор 110 мянган хүнтэй Twitter-аар харьцаж 110 мянган хүний мэдээллийг хүлээж авч 110 мянган хүний санал гомдолд хариу бичсэн гэдэг юм сонирхолтой мэдээлэл үүдг юм аа. За одоо Twitter-т өнөөдрийн байдлаар гол сэдв бол за яг олон нийтийн анхаарлын төвд байгаа асуудлыг үзэж та бүхэнд би хөргөж байна. За үзэгч та бүхэн харж байгаа бах дэлгэцэн дээрээс хүмүүс ямар ямар мэдээллийг илүү хүргэж байна гэдгийг. За энэ бямбсүрэн гэж Twitter чинь залуу баядгийн хувьцаат компани реклам дэндүү сайхан чамин болсон байна. Батгуулах шиг юм имижтэй хүн зохиогүй. Хүмүүсээ тийм ч нөлөөлж чадахгүй байгаа юм шиг өнгөдөг. За баядгийн хувь гэдэг реклам дээр бол өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байх шиг байна. За одоо бас нэг хоёр шин твит нэмэгдэж байна. За үзэгч та бүхэнд энэ баялагийн хувь гэдэг рекламыг сурталчилгааг бямсрын нийт Twitter-ийн онлайн дугаан хүмүүст энийг үзүүл гэдэг энэ линк нь бидэнд дамжуулсан байна. За улсын хурлын гишүүн Монголын ардчилсан холбооны тэргүүн Батулгын тухайд за иргэд нэгдэж кампан байгуулж бодит хөрөнгө оруулах хөрөнгө оруулалт хийх учиртай. За засгийн газар иргэдийнхаа төлөө хөдлөхгүй учир бол энэ баялагийн хувь гэдэг хувьцаат компанийг санаачилсан гэдэг ийм мэдээллийг бол өгч байгаа маа. За цөмөрөө энэ улсын хурлын гишүүн Батулга руу твит бичээ. Таны дараагийн алхам юу вэ? Иргэд яаж нэгдэж хувьцаат компанид тухай. За ингээд үзэгч та бүхэн харж байгаа миний дүнгийн сая бичсэн хариулт, дүнгийн сая бичсэн зүйл Монголын одоо Twitter-т байгаа бүх хэрэглэгчдэд бол нэгэн зэрэг хүрч байгаа гэдгийг хөөрөхөд таатай байна. За Twitter-ийн тухайд бол зөвхөн мэдээлэл солилцоос гадна онлайнаар компани зар сурталчилгаа хийх ийм маш том өргөн боломж гэдгийг Америкийн судлаачид бол судалгаагаар тогтоосон байдаг юм байна. За Америкт дөнгөж гудамжинд үйл ажиллагаа явуулдаг гэсэн төргийн хоолны сүлжээний компани Twitter-ыг бол маш оновчтойгоор ашиглаж онгоцны буудлын дээр төргийн хоолныхоо компани салбарыг бол нээсээр ашиг орлого нь хэдэн 10 дахин нэмэгдсэн гэдэг ийм судалгаа тоо баримт байдаг юм байна. За үзэгч та бүхэнд нэг мэдээллийн чанартай зүйл хэлэхэд дэлхийн нийтээр ашиглагдж байгаа веб хуудсууд хэр чанартай байна? Тухайн улсын иргэд ямар вебсайт руу илүү хандж байна гэдгийг судалдаг Alexa.com гэдэг хаяг байдаг.
За цөмөр энэ хаяг руу орж үзье. За энэ alexa.com гэдэг хаяг дээр бол дэлхийн топ сайтуудыг нэрлж гаргадаг. За нэрлж гарахтаа энэ сайт руу хэдэн удаа өдөрт хэдэн удаа хандж байна. За хандлтын хуваар шалтгаалж энэ топ сайтуудыг гаргадаг байгаа. За дэлхийн нийтээр яг одоогийн байдлаар үзэгч та бүхэн дэлгэцэн дээрээс сайн арах бах манай найруулагч жоохон томруулалт өгч болов. Хамгийн их хандж байгаа сайтаар Google сайт байна. За дараагийнх нь Facebook, YouTube, Yahoo, Baidu. За энэ Baidu бол манай үзэгчд мэдэхгүй байж магадгүй бүгд найрамдах хятад ард улсын хэрэглэгчдийн төвөөмөл ашигладаг юм веб хуудас байгаа. За Wikipedia 6-д орсон байна. За бидний өдрүүлэг ашигладаг Windows Live.com сайт дэлхийн нийтээр хандалтаараа 7-д оржээ. За харин 8-д Quickie.com гэж байгаа. За Quickie.com-ийн тухайд бас бүгд найрамдах хятад ард улсын юм томоохон сайт байгаа. За бүгд найрамдах манай үзэгчд мэдж байгаа бох бүгд найрамдах хятад ард улс бол хүн амын тоо маш их учраас интернет хандж байгаа хандалтаараа ингэж дэлхийд дээгүүрт орж байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй болов уу. За энэ QQ.com-ийн дараа 9-р байрны Twitter.com гэдэг хаяг орсон байна. За үзэгч та бүхэн анзаарч байгаа бах Twitter хаяг руу бол маш олон хүн ханддаг. За Alexa.com гэдэг энэ сайтын судалснаар 100 хүн байлаа гэхэд 100 хүн нэг зэрэг интернетэд холбогдлоо гэхэд за 100 хүний 37 нь Twitter хаягийг нээж Twitter-ээр за өөрийн байр суурийг илэрхийлж, үзэл бодлоо илэрхийлж, мэдээлэл дамжуулдаг гэсэн ийм судалгаа гарсан. За нэггээр хэлбэл 100-ны 30 гаруй хувь нь за Twitter дэлхийн нийтийн хүн амын 100-ны 30 гаруй хувь нь бол Twitter-ыг ашиглаж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За ингээд дараагийн орсон сайтуудыг харж байна. За одоо үзэгч та бүхэн бид манай улсын тухайд ер нь ямар сайт за топ сайт байгаа монголчууд ер нь ямар сайт руу илүү их орж үздэг вэ гэдэг энэ тухайн мэдээллийг хүргэж байна. За хамгийн ихэнд бол Facebook. Facebook руу монголчууд өдрөрт хандах хандлтаараа нэлээ их байгаа юм байна. За судалгаагаар Facebook-д монголчууд 177 мянган хэрэглэгч, Монголын 177 мянган хэрэглэгч Facebook-д өөрийн гэсэн хуудас тавлж, за Facebook-ээр дамжуулж мэдээлэл солилцдог юм болсон байх жишээтэй байна. За үзэгч та бүхэн мэдж байгаа бох бидний байнгын өдрүүлгээр хэрэглэдэг Google.mn гэдэг сайт. За монголчуудын хувьд хандлтаараа 2-т оржээ. За харин YouTube сайт 3-т орсон байна. За 4-т Yahoo.com. За бид өдрүүлгэн мэйлээ шалгадаг. За Yahoo.com-ийн тухайд бол хандлтаараа 4-т орсон байна. За олон улсын хэмжээнд хэрэглэгддэг Google.com сайтын тухайд хандлтаараа 5-т орсон. За 6-ад ингээд 6-аас эхэлж монголчуудын өөрсдийн яг үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн гаргадаг сайтууд бол орж ирж байна. За дотоодын сайтуудаас хамгийн их хандлттай сайтаар одоогийн байдлаар gogo.mn гэдэг сайт бол хамгийн их хандлттай сайтаар бол нэрлэгдээд байна. За дараа нь zalu.com. За мэдээллийг түргэн шуухай өгдөг гэдгээр онцгой байж чаддаг news.mn сайтын тухайд бол хандлтаараа 8-р байранд орж байна. За ингээд blog post, ungu.com, horom.com гэдэг ингээд үзэгч таа бүхэн дэлгэцэн дээрээ сарж байгаа бох монголчуудын хамгийн их за ханддаг веб хуудсуудыг харуулж байна. За одоо энэ дээр үзэгч таа бүхэн харж байгаа 20 дээр Twitter хаяг twitter.com гэдэг энэ хаяг гарч ирж байна. За монголчуудын тухайд бол бас Twitter-ыг маш их өргөн дэлгэр ашигладаг болсныг бол энэ alexa.com гэдэг энэ дэлхийн хэмжээний том сайт судалгаагаар гаргажээ. Сүр хамтдаа жиргэцгээе. Та биднийг дад. Бид таны мэдээллийг шууд хүргэе. Twitter NCT-ийг хайгаад follow хийгээрэй.